Өдөр бүр аялъя. Өдөр бүр аялъя. Чи нээрээ миний vlog оо үзсэн үү? Үу. Үзээч. Бас би блогтой юм уу? Блогтой шүү дээ. Яг Чи яг үзэхгүй хаагаар явж ирсэн. Аа. Чи нам миний vlog үзэхгүй хаагаа явж ирсэн. Би ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Би ч одоо аймар олон танд од шүү дээ. Аа. Чи одоо өөрийгөө од тавьж мэдэж байна уу? Аа за уучлаарай намайг. Тий, social influencer хүнтэй чи хамт явж шүү дээ. За би ёстой мэдээгүй шүү. Харин энэ бол ёстой нэр хүндийн хэрэг шүү дээ. За тоглос тоглос. Нөгөө ёстой мэдээгүй шүү. Нөгөө чи нэг ганц хоёр дугаар бол байгаа. Дугаар гинэ. Vlog. Аа за. Чи одоо сонирхож үзэхгүй. Тэгэхдээ нэг их хүн дагаагүй. Аа. Нэг үсрээл нэг 3 сая хүн л дагасан. Аа. Аа, тоглос тоглос. Ман чи 100% үзсэн гэдэг бас. За би чи нэг хэдэн follow-тай билээ дээ нэг 30 40 follow-тай билээ. Үгүй subscribe та. Тэгснээ нэг бичлэгээ нэг үсрээл 100 муу хүнд үздэг төв. Ээж энэ дээр агуу байна гэж яах вэ? Байгаа юм шиг. Аль? Тэр юу? Ус агуу юм шүү. Харин сэн дотор хөндий яваад Тий, агуу л юм шиг юм. Али та харуулъя та. Тэр одоо агуу л юм шиг харагдаад байна даа. Тий, яг тэр тэр оройн хэсэг. Live хийгээд байгаа юм чи. Live уу? Би тэгсэн чи live хийж байвал яах вэ? Аа, танай эхнэр лөө live хийж байна хараа. Энийг энийг. Байна. За би нээрээ хаана ирсэн байгаа гэж юу? Та бүхний сайн мэддэг. Та бүхний сайн мэддэг газар Тэрэлжид ирсэн байна. Ирсэн байгаа. Тэгээд та бүхний угаасаа бараг мэдж байгаа хөө гэж бодоод нэг амралтын газрынхаа бичлэгийг нэг зураг нэг авсангүй. За бараг л хүн болгон л Тэрэлжид ирж байгаа, амарч байгаа, мэдж байгаа болохоор. Тэгээд тиймэрхүү. Энэ урвж байсан юм заа. Энэ хөвднүүд янз бүрийн хөвднүүд байсан нэр. Энэ ийм нэг хөвд байна. Ийм нэг хөвд байна. 1 2 3 төрлийн хөвд урвж энэ дээр. Энэ одоо нөгөө нэг бидний нөгөө нэг ярьдаг арцнууд чи эднэр шүү. Арцаа. Тийм. Эднэр арц уу гэж үү? Аа. Арц нар гэж үү? Тийм, арц нөгөө нэг юу гэдэг арцууд шүү. Би одоо хатаач юм уу те? Хатаагаа нунтгалч юм уу? Аа, тийм үү. Энэ дүр зураг ямар гоё дүр зураг хараа. Хадаасаа ингээ өргөцсөн шүү дээ гоё цэцэг. 6 цаг үед бороо орсон уу? 6 өнгөрч байхад харсан чи бороо орсон шүү дээ. Харин яг шөнө яг чи цонх онгойлгоод тэгэл яа агаар. Би өөр нэг үзсэн чи би бүр ай хөлөөж хөлөрцөн бөхчөнд сууж ирсэн. Тэгэл цонх онгойлгосон чи бүр ёо гоё. Тэгээ унжсан чи яг дээвэр дээр ингээл тк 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 Тэгээд нэг ирсэн. Өглөө яг Тэгээ тэгээс ирээд ирсэн. Тэгээ ингээ харсан чи харин бороо орчихсон. Хэвээ гоё. Гоё харагдчихсан шүү. Зүг шүү дээ. Аа наа зүг. Зүг сайн гэдэг гэх байхгүй. Цааш яваа. Тулаг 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 тулаг. Ха. Тэр Ха. тэр тийш. Тийм биш тулаа юм чинь. Тулаа тулаа. Тийшээ гүг явцсан уу? Тийш тийш тийш. Тулаагүй чи. Хашаа явж тэр энэ. Харагдаж байна уу? Тулаа. За за. За тулаа. Тулаа та таарч тийм ээ. Энэ бол цагаан тулаа. Тий. Тийм байна. Саар биш эсэн үү? Саар болсон юм. Анхаар ганцаараа явж байгаа ёсгүй дээ. Тул яг энэ бустай газар аюу олон явж байгаа. Танайх тэгээд дадлага гарахад яадаг байсан? Шууд уул муулан тэгэл тэр одоо хончдог гэсэн. Майхнаа авч аваад. Майхнаа аваад. Тэгэл ургамал. Аймар ингээд нэг уултай ингээд тойрцсон ингээд уултай газрууд яг голынх нь биед нь очоод майхан сайхнаар байдаг юм уу бодож. Тэнгүүтээ ингэж явбал ингэж нэг хоёр уулын цаан гарангуутаа нөгөө уул ингээд тойроо тойрж бууж ирээ, тойрж бууж ирээ, дахин дахин тойрж бууж ирээ. Тэгэл яг тэрүүх хэсгийн 2 3 бүх ингээд тойрсон бүх уулуудаараа явж юуг нь харчаад, ургамлуудыг нь харчаад хэрэгтэй юм авчаад тэгэхэд буцаад хот руу явдаг. Тэгээ та хараал ингээд таних одоо энэ оюунчин тийм ургамал байна. Эсвэл юм гараа авдаг авч яваал харьцуулж хараа. Тийм юм чинь эхнээс нь багш нар зааж өгнө л дөө. Бид нар дөнгөж явж байгаа мэдэхгүй юм чинь. Багш нар за энэ ийм ургамал, тийм ургамал, энэ энэс энийг ав, тэрнийг нь авд, энэнээс тэрийг нь авч болдог болохгүй. Аа, Энэ тийм ээ, энэ хоргүй. Тэгээ зааж өгнө бид нар тэгэл аа за тэгээд нэг нэгэн ширхгийг аваад бас нөгөө нэг уламжлалтын эмнэлэгт нөгөө нэг хэрэг болдог эмийн ургамлыг бид нар өөрсдөө түүж авч идэх байхгүй. Тэрийг л тэгчээл тэгээд өөрсдөө нөгөө нэг тайландаа зориулсан тийм зүгээр нэг ширхгийг хатаамал хийж авч явдаг. Сонинд ингээд завсраа хийгээд тэгээд номны баахан ном авч явах хэрэгтэй болно юм ядаргаад. Уншихгүй баахан ном авч явах. Тэгэл үүрэл явах юм тийм. Ээ бүгдийг нь үүрж явна ёо. Тэр тэгэхдээ гайгүй яг нөгөө нэг гэрээс ирэх эндээсээ буцаагаад явах хоёр тэрийг үүрдэг болохоор бусд үед тэрийг үүрж. Ямар гор нь уулаар алхах гэж байгаа юм. Төвөгтэй юм. Аймар ядарч байгаа юм өдөржингөө. Тэгээ шүү дээ. Алхаж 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 алхаж. Орой гэж нэг ингэж тэр өдөржингөө өсөж өсөж өсөж. Уламжлалтай. Тэгээ тэр үед гоё байсан. Монголын дадлага ер нь ургамлын дадлага надад гоё байсан. Буухад жоохон хэцүү юм байна. Уулнаас авирч харин гайгүй. Тийм шүү дээ. Харин ууланд буух авирч гайгүй. Буух нь хамгийн хэцүү. Шимшгээ чирсэн. Манай нэг багш өнгөрөөд уулын. Харин хийх нь одоо бууж явахдаа бас их бэртэж яа юм нэр тий уулчд чаа. Өнгөрч явахдаа улаан шаварс үүн дээр унаа. Ее. Аа гоё болсон. Бид нар шоолоо багш уурлаа. Мөн гөлгөнүүд. За гоё нөө. Агаар ч янз юм. Гацууртай. За буух уу? Бууж хоол идэ тий. Бороо орч. Орч. Турслаад. Тэр уулын орой манатай ш тараа. Манай боч. За нойтон газар суугаад Өглөө эрт нэр юу яасан бол бороо ороод өглөө эрт наашаа гарцсан бол нэр будан байж магадгүй байсан баг тий. Харин. За.